Ярн долоод худаагийн Эми шагнал гаргуулах ёсолдын ажиллагаа. Тэр залуу телевизийн од биш, харин Холливуудын од. Ингэд Рики Хачев тэр нь телевизийн од. Энэ миний хамгийн анхны гобсгүй шагнал байлаа. Телевизийн шилдэг од. Эми шагналыг. За за та нар бүгдээрээ мундаг л та. Телевизийн шилдэг бүтээл. Энди Сэм Берг хөдлөн. Баярлалаа. Баярлалаа. Телевизийн агуу үд биш. Бүгд чинь баярлалаа. Бүгд чинь чин сэтгэлээсээ баярлалаа. Ярн дод худагийн Эми шагнал гаргуулах бүсдийн ажиллагааг 9-р сарын 21-ний өглөө шууд дамжуулна.